Үндэсний дархлаа төсөв. Доо болтугай. Монгол бичиг мөрөөр нь үнний нар гийсэн мөнх тэнгэрийн таалал минь судсаар нь хааны цусгүйсэн суут Монгол бичиг минь. Есүнхэ мэрэгний цэцгийг гэрэлт хөшөөнөө мөнхөлж 9 өрлөгтэй өнчин хөвгүүний шастрыг цэцэлсэн ертөнцийн хаад хас эрдэнийн тамгаас илүүлж Есүхэн хүү тэмүүгээ нууц товчооноо сэрүүлсэн. Гэрэлт нарны дуруу авгай хүчин нэмэгдэхэд гэрэг өвөрлсөн элчтэй холих замыг өвгсөн чихий худаг заргаж их цаазан дэвтэрлэж сэцэн хувилаа цагаан түүхээ тэрэлсэн. Эзэн хааны зарлиг шиг эгц шулуун нуруутай эрхэс тэнгэрийн цувд цолмон од шиг дусалтай эхнэр хүний нам шингэсэн анхил харг эзэгтэй энхрийн хүүхдийн согсоо шиг уян зөөлөн эвэртэй баян чинсэн хөхөлбөр уулсыг ил дээрээ хаг зурж бандад чожи одсэр зүрхэн толтоо бэлгэлүүлсэн Гоо Филипп Ромын папад ил хаад зорилгаа хөргүүлж гунга одсэр тэргүүтэн хөлгөн ганжуурыг хөрвүүлсэн. Сармын хэрд зогссон тэхийн эвэр шиг титэмтэй цавчин өндөр хисааны ташсан сүүдэр шиг шилбэтэй цанхтай ардгийг тогтоосон чөдрийн алга шиг номтой цас туулын савдаг цагаан барсын соёотой алтан товчоолуулсан данцан нойр хугацлан шигтгэж алтан ордны үесэн дээр эхийн сэтгэлээр шимширсэн жанжаа хутагт мэргэд гарахын орондоо заларч жамбд орж бичээж болор толио цайрдсан даадмаржганы сүл цагаан шонхорын хумстай хаад дээдсийн сүр онгон тамх шиг зартагтай халуун буган эврээр матсан ном шиг орхицтой хангай говийн эзэн гэндүү ирвсийн сүлтэй саган сэцэн хунтайж эрдэнийн товчоо барлаж шам бэрх дайчин асрагч нэртэй баринтгэлсэн өмдийн алтан ханы цадиг түүжийг дурайлгаж түмэнхэн цогт хунтайж дуутын хадыг дуурсгасан. Адрын үүлнээс нүргэлсэн аянгийн гэлбаа шиг азагтай амд цагаан хулморны алтан зуузай шиг гэдэстэй ашид өөдөө дүрлзэх галын сор шиг зэвжтэй алив эрдмийг дэлгэрүүлж нүд нээх өвдөстэй илэрхий зөөлөн авирт ногоон дарэхийг дуртгаж эрдэн мэрэгэн бандад эсэрвагийн охинд дурлсан бэлэг танхай гүлранс гурван ямхын хулсан даашингэж бэлгүн дандар лаарамб хэлний чимгээ номлосон. Монгол дархны гагнасан цоожны өргөс шиг азтай морины ташаанд дарсан дэгрээ тамга шиг ангархайтай мөнх бусыг огооруулсан үүрийн туяа шиг цацлагтай мөрөн голын урсгал шиг тохойрч сүлжсэн зурлагтай цагаан толгой нүдлэмэгц оюун түлхүүрээр нээж ордог жангар гэсэр хан харангуйн домог туйлын ертөнц номч мэрэгэн энчнааш Хөхс судраа үдэж, ноён худаг тарвжаа цаасан шувууга өдлүүлсэн. Авгай их үндэсний альчи ястан торлогүй уншдаг, аялгау бүхэнд зохирсон гайхамшигт өв соёл минь үү. Цагийн будан мянган оны бартаа бүхнийг туучин цадиг түүх өвөгдийн ухааныг тээж ирсэн хөсөг минь үү. Мөрөөр нь үнний наргийсэн мөнх тэнгэрийн таалал минь үү. Судсаар нь хааны цусаг үйсэн суут Монгол бичиг минь.